Шүүл байран усан доогуур 20,000 байр айсан нь 1-р хэсэг 16-р бүлэг усан доор хөндөөгөр хийсэн аялал. Хувцас солих ба зэвсгийн өрөөний үүргийг зэрэг гүйцэтгэх энэ тасалгааны ханаар 10-аад скафандр үлгэжээ. Нээдлэнд үүнийг хараад өмсгөөс эрс татгалзав. Нээдээ сонс Креспа арлын ой гэдэг нь усан доорх ой юм байна гэж би учрыг тайллаа. Үхрийн мах идэх мөрөөдөл үнс чандар болохыг ойлгосон жадчин ир татгалцсан чигээр ингээд Ахмадын дуудлагаар ирсэн 2 усан цэрэг ус үл нэвтрэх хаймар хувцсыг бидэнд өмсгөн өндөр далд даах шумбах төхөөрөмжөнд дундад зууны Хүлэг баатрын хөөх уяыг санагдуулмаар юм. Скафандр нь дуулаг дотор талд төмөр ялтсан хуйг өмссөн цээжийг усны даралтаас хамгаалж чөлөөтэй амьсгалах боломж олгоно. Хүрэмний ханц зүүн хурууны хөдөлгөөнд саадгүй уян хатан биелэлтэй аж. Дуулаг өмсөхийн өмнө би буугаа үзхийг хүслээ. Бууны бөкс дотроо хөндөй бөгөөд шахмал агаартай савны үүрэг гүйцэтгэн. Гох дарахад нөөцийн савны хавхлаг нэгдээд өндөр даралтаар шахсан агаар бууны гол руу түрэн орж ирнэ. Дайзанд 20 тонны цахилгаан сум байх ба механик бүршнээ тусламжтай бууны гол руу шахагдаж орно. Буудах бүрийн дараа буу автоматар цэнэглэгдэх аж. Бууг үзэж дуусангууд Ахмад Нямаа дуулгаа өмсгөд бид бас дуурайв. Хүрэмний заханд эрэхтэй зэс цагираг байх ба бөөрийнхээ дуулгыг эргэж бэхлэнэ. Дуулаг 3 талдаа зузаан шилтэй тул толгоогоо эргүүлээд талд их харж болохоор юм. Нуруундаа үрсэн агаарын төхөөрөмжийн хаалтыг нээж бүсэндээ чийдэн зүгээд гартаа буу барив. Хүнд скафандр ба тугалан ултай гутал биднийг шаланд таснах мэт болно. Биднийг жижиг өрөөнд түлхэж оруулаад хаалгыг хаахад та санахгүй нөмөрлөө. Хэдэн минутын дараа эсгэрэх дуу гараад дороос хүйтэн оргив. Өрөөнд ус нэвтрүүлсэн бололтой. Өрөө усаар дүүрэхэд хөлгийн их бие дээрх хаалга нэгдэв. Гадаа тас харанхуй байлаа. Нэг хормын дараа далайн гэрол хөлд тэмтэрэгдлээ. Хувцас сэлтийн инжин аль хэдийн мэдрэгдэхээ болж Ахмад Нямаа түүний нөхөрт 2 төрүүлж консул бид 2 дагна. Дэнлүүний гэрэл 30 фунт зайд цацарч далайн гэролыг тод гэрэлтүүлэхэд 100 м зайд бүх юм харагдавч цаашдаа далайн гүний хит хөх будаг алгуур бөхөж өтгөрөөд манан талсад уусан замхарна. Бидний толгой дээр далайн гадрах тайван цэлийх ажээ. Харин хөл доорх исэн хэвс нарны гэрлийг ойлгохтол усны ис ширхэг бүр туяараад 30 футын гүнд цэлмэг өдөр шиг гэрэлтэй байсан юм. Гэвч Хясадунгийн үл тэмтрэгдэм өчүүхэн ширхэгтэй тоосон цост дарагдаж улаа бутрах элсэн дээгүүр 15 минут орчим алхахад байдал өөрчлөгдөв. Ус гүнзгийрхийн хэрээр харанхуйлж усан доор хад шиг дүнхих Наутилусын дүрс аяндаа бүдэгдээд одоо зөвхөн толдуурын хурц гэрэл түүний хаана байгааг заана. Бид улам цаашилсаар байв. Удалгүй алсад усны элдв хорхоогоор хучигдсан хадны дүрс тодорч эхэллээ. Энэ үед зөвхөн шингэнд ажиглагдах үзэгдлээс болоод нүд гялбав. Өглөөний 10 цаг болж байсан юм. Нарны ташуу цацраг усанд хугараад хадан цохио усны замаг дун хясаа наалда хайнууд солонгийн 7 өнгөөр будлаа. Зөөл бүрийн будаг ээлжлэн солигдож туяарах нь үнэхээр нүд баясгана. Консултай хамт баярлан хөөрч Ахмад Нямаа шиг дагуултай сэтгэгдлээ дохио зангаагаар хуваалцаж чадахгүйдээ би харамсана. Өөр аргагүй тул өөрөө өөртөөгөө ярьж агаарын нөөцийг үрэлгэн загнангаа хашгирна. Наалдахаа ба өргөст аристонууд элсэн ёроолыг хөл тавих зайгүй хочжээ. Тэдгээр нялцгай биетүүдийг дэвслэх нь харамсалтай боловч урагшилсаар толгой дээгүүр далайн залхах сүрэглэн хүмүүн. Гэхдээ энэ бүх гайхамшиг дөрөвний 1 бэр хэртэй зайд үргэлжилсэн. Намайг зог тусах тоолонд Ахмад Нямаа гараар даллаж явахыг урина. Удалгүй хөрсний шинж өөрчлөгдөж элсэн барьцамтгай шавраар солигдов. Тэгээд далайн замгийг нугаар дээрч гарлаа. Усан доорх энэ нуг хевснээс зөөлөн байсан юм. Далайн замаг зөвхөн газарт дэвсэгдэх биш бидний толгой дээгүүр найган анхна. Тэдний өндөр иш сүлэлдэж мушгираад усны мандал дээр ногоон адар үсгэжээ. Ногоон ургамал усны мандал руу тэмүүлж улаан нь дунд давхаргийн
дээрд үзэх бол харин хар ба хүрэн нь далайн гүний цэцэрлэг мандал үүсгдэг болохыг би анзаарав. Далайн замаг бол бурхны бүтээлийн сувд бөгөөд Ургамлын аймгийн нэгэн гайхамшиг билээ. Хумсын чиний өчүүхэн талбай дээр 40 мянгаараа багтахгүй жижигээс эхлээд хэдэн зуун метр урттай хүрэн замаг хүртэл бүгд энэ аймагт багтана. Навтлусыг орхисноос хойш бүтэн хагас цаг өнгөрөв. Нарны цацраг дуугархаа болоод ихц тусч солонгийн долоо өнгөнд задрахгүйг үзүүлжин өд болжээ. Алхам тутамд дүнгэнийн хадаад шингэн орчинд хүний сонсголт дасаагүй их хурдтайгаар тархан дуу аваа шингэн дагаараас 4 дахин хурдтай тархдаг хойно арга байж өв. Зам улам налуу болж нарны гэрэл хүчээ алдаж бид 100 метр гүнд 10 атмосфер даралт дор алхана. Гэхдээ скафандр тун сайн хамгаалах тул бие махбодод ямар нэг хүндрэл үүсээгүй юм. Бас усанд алхах хөнгөн тул 2 цаг явлаа гэд огт ядраагүй 300 фунтын гүнд нар үзэгдэхээ байж бүрэнхий нөмөрч эхэллээ. Ахмад Нимог гинт зог тусаад намайг дөхөж очингууд холгүй харанхууд баарцаглах хар цуллагыг зав. Криспо Арл гэж миний таасан зүг байжээ. Явна. Энэ бүлэг дээр ягаад ч зарим нэг үгнүүд нь алдаатай байх шиг санагдлаа. Одоо жишээл тэр нааны туяа дуугархаа гэмээр нь одоо хугархаа гэж байгаа багтаа юм да. Засаад явахгүй юм чинь. Бодвол одоо орчуулж ихтэн алдаал гарсан байлгүй. 17 дугаар бүлэг. Усанд орох Ахмад Нимогийн хинч маргах аргагүйгээр миний гэж өмчлөх ойн хуурай газрын сүрлэг мод шиг харагдах далайн авраг ургамлуудын ширэнгэж. Гэхдээ ургамал мөчр бүрэн бүгд зөвхөн дээшээ тэмүүлэх тул энд хэрэгтэй шугам гэж байхгүй. Энэ бол босоо шугамын хаанчлал юм. Бид дундуур нь зам гаргаж өнгөрөнгүүт тэр дороо босоо шугамдаа эргэж орцгоно. Эхний үед усанд орох ойн амтан ургамлыг ялгаж чадахгүй явсан ч удалгүй гайхамшигт ой ба усанд орох бүрэнхийд дасав. Энтхийн ургамлын аймгийн төлөөлөгч бүхэн хөрснөөс ургах биш зүгээр л түүнд өөрийгөө бэхэж авсан болохыг би анзаарлаа. Ургамалд хэрэгтэй бүхэн усанд байх тул ус тэднийг тулж бас хооллохж өндөр сүрлэг ургамлын завсар зайгаар цэцэг алгалсан мандал мэт шүрэн бут сөөг хаасайгүй тархжээ. Бут сөөгний мөчр хооронд шаврын үсрэгч загаснууд дэвнэ. Ёроолт хярагч загаснууд хөл доороос хараалжийн сүрэг шиг дэрхийн ниснэ. Ахмад Нимо өдрийн 1 цагийн үед амрах дохио өгөхөд би маш их баярлав. Сууж амравч ярих боломжоор дутна. Би дуулгаа консульт ойртуулаад шилээр шагаавал түүний 2 нууд сэтгэл ханамжтай гялалзаад толгоогоо нийтдээ эргэлдүүлнэ. 4 цаг алхахад өлсөөгийн мөртлөө нойр их хүрчээ. Ахмад Нимо ба түүний давуул Баатар шиг том эрүүл чирэг залуу 2 хөлөө хийж сунайхад хараад гэж би бас дуурайв. Хэдэн цаг унтсныг мэдэхгүй ч сэрээд харвал нар доошосныг анзаарлаа. Ахмад Нимо боссон байх тул би ч бас сунайж эхэлснэ. Тэр дороо хөл дээрээ харайж босоход хүрэв. Биднээс хэдхэн алхам зайд 1 метр орчим өндөр авраг хавч нүдээ надад зоогоод дайрахад бэлтэнэ. Скафандр хангалттай хамгаалахаар байсан ч би айдас тавтлаа. Усан цэрэг миний өмнөр орж зэвүүн амтныг бууны бөксөөр ганц дэлсэн намнав. Энэ явдлаас болоод усны бүрэнхийд скафандр хамгаалж чадахгүй илүү аюултай амтан байж мэдэх тул цаашаа дээд зэргийн сэрэмж болгоомжтой явах ёстойг би ойлгосон юм. Энэхүү буудалсаар зугаалга дуусна гэж би бодсон бэлээ. Гэтэл андуурчээ. Ахмад Нимод буцах санаа алга. Бид улам цаашлана. Далайн ёроол улам налуу болж бид урууцаар яв. 10-аад алхам зайд юу ч харагдхаа боллоо. Ахмад Нимо гинт гэрлээ асаахад бид дуурайснаар эргэн тойрноо 25 метр зай гэрэлтэв. Ургамал бараг алга болоод эргэн тойронд загас нялцгай биетэн дун хисаанууд язгансан хэвээр гэрэл тэднийг дуудах ёстой ч ойртож ирэхгүй яж. Ахмад Нимо хэд хэдэн удаа буугаа шагаасан ч болоод цааш алхана.
өдрийн 4 цагийн орчимд гайхамшигт аяллын зорилгод хүрчээ. Энэ бол олон 10 агуй бүхий боржин хадан хан байсан юм. Креспо арлын бил газар Ахмад Нимо дохио өгснөөр би зогсов. Түүний эзэмшил энд ирээд дуусжээ. Ханан хадны цаанаас өөр ертөнц эхлэх бөгөөд Ахмад харин тийш хөл тавихыг хүссэнгүй. Ингээ буцах замдаа орж Ахмад Нимо цуваг түүчээлэн итгэлтэй алхана. Орснээсээ ондоо замаар буцах бололтой. Учир нь энд зам огцом налуу юмсан ч их зүдэргээтэй зам байсан ч тун удалгүй усны дээд давхар руу орж ирээд нарны гэрэл урдын адил солонгийн долоон өнгөөр туяарч эхлэв. Бид одоо 10-аад метрийн гүнд алхаж эргэн тойронд загас сүргэлвч буу хэрэглэхээр ан ав огт таарсангүй. Ахмад Нимо гинт бууга мөрлөөд бут сөөгөнд сүйдэгнэх. Нэг амтныг хараалангууд гохоод арлаа. Сулхан эсгэрийн хадаад өнөөх амтан биднээс 5 алхмын зайд унсан юм. Хавтгой толгой хулчгарч их бүлтгэрнүүд мууран цагаан сахал сэгсгэр сүлтэй савартаа сарстай далайн халиу аж арьс үсэн өндөр үн хүрдийг би мэднэ. Ахмад олзоо мөрөндөө тогсноор бид цааш хөдлөлөө. Элсэн хөндийгөр бүтэн цаг алхахдаа зарим үед далайн гадаргаас ердөө 2 метр дор байв. Ус тунгалаг болохоор агаарт нисэх том шувууд хүртэл харагдана. Тийм нэг шувуу толгой дээгүүр өнгөрөх үед усан цэрэг буудав. Шувуу гайсан чулуу шиг унаж ирээд ангуучийн гарт бараг орлоо. Тэр бол аврах том илт шувуу байсан юм. Дахиад 2 цагийн турш элсэн хөндөй юм уу далайн ургамлын нуг дундуур алхаад би бараг сөхөрч унах шахаж явтал хагас бээрийн зайнаас түг гэрэл харанхуйг хаг ярав. Наутрасын толдуур гэрэл аж. Дахиад 20 минут алхвал тэнд хүрээд чөлөөтэй амьсгалах юм байна. Ахмад Нимо гинт огцом эргээд 20 далхан хоцорч явсан намайг чиглэж ирэнгүүт газар унгаж дарав. Усан цэрэг нь консолийг бас дарлаа. Гинтийн дайралтанд балмагцсан ч Ахмад бас дэргэд хэвтгийг үзээд би тайвширсан юм. Бид усны замаар халахвчлаад газарт тэрийн хэвтэн дээш харавал аврах том гулууз хөвж явахыг үзв. Цус зогсох шиг боллоо. Би далайн хамгийн аимшигт араатныг таньсан учир тэр сүүмгэр шилэн нүд хоншоортой гэрэлтдэг бодистой биетэй толбтой хүний махнаас татгалздаггүй 2 авраг махчин загас. Ганц хазаад хүний ясыг яаруулах хүчтэй аимшигт ирүүгээ ангааж өрөөнийхөө ир мэт ярах хурц шүдээ ярзайлгсан аимшигт ам мөнгөлөг хөвлийг нь би салгалан ширтэнэ. Аз болоход тэдгээр ховдог махчны хараа муутвал биднийг анзааргүй явж өнгөрөв. Толдүүрийн хурц гэрлээ чиглэн алхасаар хагас цагийн дараа бид Nautilus дээр эргэж ирлээ. Нийлхийн онгорхой тул биднийг өрөөнд оронгууд Ахмад Нимо гадны хаалгыг хав. Товч дарахад хэдэн секундын дараа дусал ус үлдсэнгүй. Дотор хаалга нэгдэж бид хувцсал хөрөө рүү орлоо. Скапандрыг арай гэж тайлан маш их ядалсан ч усанд орох гайхамшигт аялалд сэтгэл эзэмдүүлсэн миний бие өрөөндөө арай хийж хүрэнгүүт оронд шурган онов. За тэгээд дараагийнх бол Монте Кристо гүний 2-3 дугаар бүлэг байна. Тэр Монте Кристо гүний бүлэгүүд арай урт болохоор тэгээд юу авах вэ? Ер нь бол 30-40 минутын бичлэг бол болчих байхаа 2 бүлэг нь. Тэгээд нөгөө хуваар нь юу яагаад вэ гэсэн чинь тэр нь болохоор үзэлт нь багсангууд хувь нь ихсээд үзэлт нь ихсэнгүүд хувь нь багасаад л үзэлт нь багсангууд 20% байжсэн үзэлт нь багсангууд 8% болж болоод тэгээд айгүй худлаа яваадсан болохоор тэгээд энэ удаа бол 90 юу яа заяа subscribe дээр дараагийн бичлэгтэй Монте Кристо гүний бичлэг оръё. За тэгээд юун дээр болохоор Монте Кристо гүний бичлэгний дараа 95 subscribe хүрсэн байх юм бол энэ дээр 6 бүлэг унших байгаа. Тэгээд жуулөр усан доогоор 20,000 бэр айсныг ер нь бол жоохон шахнаа. Тэгээд одоо бараг 100-ны амралт. Тэгээд дуусах гэж юм те. Нэг 10 хүрэхгүй л юм бол хоног үлдэж штэ те. За тэгээд энэ бичлэгийн хүрээ дуусч байна таалагдсан бол лайк болон subscribe тавьчаа дараад гараарай. За тэгээд барьтай хэрвээ энэ бичлэг 10 лайк хүрэх юм бол Монте Кристо гүний бичлэг ямар тач
10 лайк хүснийх нь маргааш нарна шүү.